Хүй. Хүй, София. Найз, чи яагаад буцаахгүй байгаа? Хүй, хүй, София. Хүй. София. Сайн уу? Найз, яагаад зугтаад байгаа юм чи? Хэн зугтсан, зугтаагүй шүү. Ээ. София, найз нь гуйж штэ тэхүү. Чи зээлсэн мөнгөө л өгчих л дөө. Найз нь чамаас илүү дутуу хүү мүү бодож авахгүй гуйж. Аа за, энийг ёстой гоё. Хүйе, София. Яасан бэ? Үгүй, чи ядаж авсан мөнгөнийхөө за больё, би 50% авахгүй, чи надад 50% ч өгч. Найзын ингээ амьдрал ажил гээд аягүй хэцүү. Хүний амьдралд ч гэсэн мөнгө төгрөг хэрэгтэй штэ. Тэхүү гуйж ин. Юу өгсөн штэ, би чамд өгөө үсттэй. Өгөөгүй штэ. Чи тэгээ яагаад надаас зугтаад байгаа юм? Зугтсан хүн алга, чи өөрөө ардаас хөөгөөд харин хөөцөлдөж тоглоод эхэлсэн болов уу гэж бол хөөлгө штэ. Жоохон мэргээтэй. Үгүй, найз нь чамаас одоо олон гуйхгүй. Энэ удаа ганц л удаа чи надад авсан мөнгөө өгөөд тусалж чадах уу? Чи ямар аймар сонин өвлийн юм бэ? Нэг сая төгрөг зээлүүл чи ардаас нь бүр нэхэл дагуул болоод. Ээ, тухайн үедээ чамд ч гэсэн хэрэгтэй мөнгө байсан шүү дээ. Одоо найзад нь хэрэгтэй шүү дээ. Ээ, чамд тухайн үедээ сая төгрөг чи аймар л их мөнгө шиг санагдаа үсттэй. Гуйжин тэхүү найзнаас нэг үр зээлтэй мөнгө төгрөгөө тармаар байна ээ. Гуйжин чи хэзээ завтай? Яг завтай. За. Больё. Наашир. За. Нэг газар суугаадах юм. За. Яа, чи одоо хүний амьтнаас санаа зовдгоо юм уу? Ардаа София мөнгө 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 гэдэг юм. Ямар хайшин юм чи одоо санаа зовооч чи одоо. Ээ, найзаа уучлаарай. Найзнаас мөнгө төгрөг хэрэгтэй юм шүү дээ. Үгүй, хэрэгтэй хэрэгтэй. Иймд л бол хэрэгтэй л шүү дээ. Угаасаа мөнгө хэрэггүй монгол хүн байна уу? Бүгдээрээ л хэрэгтэй шүү дээ. Дратын. Уучлаарай. Ер нь бол битгий ингээ ардаас нэг хоёрын хооронд ийм мөнгө төгрөг ингээ шалжих шалжих мөнгө зөнг гээд хичээ заа юу. Аймар дарамттай шүү дээ. Би ч гэсэн аймар хэцүү амьдралтай шүү дээ. Энэ чинь шөнө оройгүй ажил хийгээл хэцүү байх чинь битгий ер нь хүний ардаас ингээ стресстүүлээд ээ. Найз нь яг ойлгоол байгаа л даа. Ойлголгүй яадгийн чи ганц зовж байгаа найзаагаа ойлголгүй яадгийн. Чи нэг надад мөнгө өгөхгүй гээд байгаа юм уу? Өгөхгүй. Би юу гэж тэр чинь өгч идэгин. Чи угаасаа надад зүгээр өгөө гэж хэлээ эцтэй. Мэ миний найз аав ааваа гэсэн мэт дээ. Одоо тэгээ ардаас нэрээ битгий мэдрэлтэй дээ мэдүү. За, одоо битгий давраад байгаарай найз. Би чамд юусоо авахгүй гэж өгөөгүй шүү. Чи уйлан болж миний араас мөнгө аваа эцтэй. Яагаад байгаа юм чи өө? Үгүй найз, тэр нь ч тийм л дээ. Үгүй найз нь ч өгөн ч гэж л авсан л та. Би яхаараа ер нь чамаас мөнгө төгрөгөө гуйх хэрэгтэй юм уу? Найз нь яг үнэндээ. Хор тавдартай. Харин тийм ээ. Тэгээд 5 дугаар шат. Ээ, София. Тэгээд найзнаас хэцүү үед нь араас нь бас яг буруу үедээ залгаад нэг мөнгө нэхчлээ те. Би яг ингээд буруу үедээ нэхэд байгаа байхгүй юу? Яна, найзаагаа уучлаарай, миний найз гайгүй. Яг ийм үед нь нэхэд байхдаа яах вэ? Би нэрээ бас муу найз юм аа. За, тайвширч байгаа миний найз тайвширч. Тэгээд найз нь эмчилгээний мөнгө төгрөг зээлэх үү яах вэ? 100 к л дутаад байгаа байхгүй юу? Тэгээд найздаа чи мөнгө зээлэхгүй үз. За, найз нь өгье заа юу? Тий. Тэгээд чи одоо шилжүүлэх чинь үү? Тэгээ найз нь одоо чи 50 16. Тий, найз нь дансыг мэдэн мэдэн чи надаас ингээ мөнгө авсаар байгаа найз нь дансыг чи ээжилсэн байхгүй юу? Миний найз шилжүүлсэн үү? Шилжүүлсэн. За. Ястай их баярлалаа миний найз. Миний найз шиг ийм өгөөмөр буянтай сайхан монгол хүн нэрээ энэ дэлхийгээр дүүрэн болоосай. Миний найз ястай нэрээ алт шиг сайхан, уул шиг сайхан хүн шүү нэрээ. Ястай их баярлалаа. Миний найзтай нэрээ үнэхээр сайхан сэтгэлтэй, уучин ухаантай, тэ уудан бодолтой сайхан монгол хүн биш үү? За баяртай. За баяртай миний найз, би бодоод хурдан тэнхрээрэй заа юу. Найз нутаг руугаа яваа тэгээд холбоо ярина за. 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 Би бодоорой. За. За тэгээрэй миний найз. Юу? Хөө зүг зүгээр өө энэ чинь дээр бас надаас мөнгө зээлэхдээ ингэж зээлээс тэр зүгээр байсан шүү дээ. Ээ. Дахиад түлхтүүлчлээ штэ би..